Тэгж байгаа, ингэж байгаа гэх. За надад хоёр гэж хоёр мэдээ дамжуул. Мэдээ дамжуулсан. Энэ аваач ээжээ. Энийг аваач. Энийг аваач. Энийг ав. Ав. Амар амарсан шиг санагдаад байсан. Тэр оюутан байхдаа явсан. Сүмэн амарч. Аа? За, өнөөдөр 2015 гоё газар шүү дээ. 10 сарын 16-нд Оршины бодисын нэмтэй өдөр. Өнөөдөр чинь нөгөө хурим найр их болж байгаа биш үү? Оо, гадуурч ирсэн. Зөндөө хурим. Нэм дашны. Манай аж дээр ерөөсөө Хүн байхгүй. Хурим ийм ч хурим хүүхдийн сэгсээ шинэ байр гээд би ч гэсэн шинэ байранд явнаа гэсэн. Улс нөгөө улсын хурлын сонин дээр бичсэн байлээ шүү дээ. Улсын хурлын гишүүн нэгнийхээ хуримд явлаа гэдэг нөгөө таланд байхгүй, ихэнх нь байхгүй болсон байсан шүү дээ. Долиг алсын хараатай байна уу? Долиг юм үздэг юм чинь тэгээд яаж ч. Тэгээд тийм өдөр тааруул үзсэн юм. Яг таарсан биш үү? Түрүүнд нь 5 дахь өдөр яасан юм болно. Хэлсэн. Тэгээд хойшилж Тэгсэн чинь баяжин нэм дашин нэмтэй өдөр бол гэсэн бид. Мэ мэ. Энийг Өнөөдөр хурим Гадуур хурим түгжээ их хүн. Цаанаас авах. Одоо түгжээ их байгаа байх таа. Тэгээд нэг пантаг зүүсэн машинууд л яваад. Лимузинтэй хурим л яваад. За, одоо гоё тунгагийн хийсэн торт иднэ. Тунг өстө гоё гараа гарan шууд юм хийсэн шүү дээ. Өдөржингөө л. Тийм. Хийгээ Тунгаа хийсэн. хийгээ хийсэн. Тий. Өдөржингөө. Өөрийнхөө гараар хийсэн шүү дээ. Тий. Тий. Та нөгөө өчигдөр аа Лор чандын нэг хүүхдтэй төрсөн өдөр нь төрсөн өдөр нь. Хоёр нас өглөө. Аа, за. Чанцалмаа бас Миний төрсөн өдөр болсон те. Одоо болно. Маргадын болоод Миний төрсөн өдөр болсон. Тийм. Ариун болсон, ариун бол илүү. Том. Аа. Ариун хан билээ. Дор чанд манай хүүхдийн тэ Ариука гэрэлээд байгаа. Маргад Тий. Арай Тий. Ариун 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 сүлд. Ариун сүлд. Ариун сүлд. Тий. Өндөр Өчигдөр Манай урд явж байгаа л таарсан. Айгүй өндөр. Их өндөр болсон шүү. Тий, өндөр болсон. Хичээлдээ явгаа явж байгаа. Аа, тийм. Тий. Аа, машинаар явахаа больчихсон юм уу? Тий. Аа. Машинаар явахаа больчихсон юм уу? Үгүй юугаар Явган л яваа. автобусаар явахаа байцсан юм уу? Явган явж байна. Явган явж байгаа. Хоолын сургуулиас нааш нэг явгаа явж байгаа. Тэр явган явж. Одоо 10 дугаар анги болж байгаа. Тийм. Тийм. Тийм шүү дээ. Тий. Сайн байна уу гэсэн. Эндээ төрсөн өдөр Ажиг хязгааргүй яасан чинь. Чожсон энэ юу лээ энэ ингээ ингээд өөрснийхөө ах дүүгээр мэдэх гээ тэгээд идэг байсан. Тий. Жоохондоо. Тий. Жоохондоо хөөрхөн хөгжсөн шүү дээ. Одоо ч.